За нилээд өөдрөгөөр төсөөлж байгаа эрхчлүүдийг гээл яриад байгаа. Гэтэл бид нар жил дотроо 5-6 сарын хугацаатаа ингээд төсөв өрөөний мэдгдлээ өөрчлөөд ингээд явж гинэ. Тэгээд сангийн ам бол энэ үндсэн одоо 9 эдийн засгийн үндсэн 9 үзүүлэлт байгаа. Энэ бол тоо. Энэ тоог яаж гаргах вэ гэдэг бол одоо дотоод гадаад хүчин зүйл шалтгаана маш сайн тооцож гаргах ёстой гэж бодлоо. Тэгээ жилийн дотор одоо ингээд 2 удаа өөрчлөөд өргөн бариад ингээд явж яах гэдэг бол ирэх жилийн би 23-аас 24 оны одоо төсвийн төсөөллийг оруулж ирж байгаа энэ тоонд бол бас төдийлөө сайн итгэхгүй л байна. Ягаад тэгэхээр энэ жилдээ ингээд 5-6 сарын зайтай ингээд өөрчлөлт оруулж ирж байгаа нь одоогор нөхцөл байдал ирэхжил сайн гайгүй болно гэж байгаа боловч өнөөдрийн байдлаар тэгж нааштай ирэг харагдж байгаа зүйл харагдахгүй л байна шүү дээ. Нүүрс тээвэрлэлтэн зогссон байж гээ. Ачаа бараа эргэлтэн зогссон байж гээ. Хэрэглээний үнийн өсөлт нь 8-9 руу орж ирж гээ. Тийм учраас энэ тавьж байгаа энэ одоо 9 хүснэгтэд байгаа энэ тоог тавихын тулд үнэхээр одоо сангийн ам маш сайн гадаад дотоод хүчин зүйлийг тооцож бодвол тавьдаг л байна. Гэхдээ бас яг ингэж өөрчилж гээ гэдэг бол бас төдийлөн нөхцөл байдлаа бас боддоор үнэлж чадахгүй гэх нэг илэр шүү дээ. Бид 5 сард ингэж тооцоолж исэн гэтэл өнөөдөр гүйцэтгэлээр он тусах жахад ингэж өөрчлөгдөж орж ирж байна гэдэг бол тийм учраас ирэх жилийн төсвийн төсөөлөл чинь бас л магадгүй ирэх жил ахаад ингэ өөрчлөх гээд байж байгааг хэн ч үгүйсэхгүй шүү дээ. Нөхцөл байдал сар үйлдвэрлэлээр үтэл өдөр хоног 7 хоногор өөрчлөгдөж байна. Тийм учраас цаашдаа бол одоо энэ үндсэн үзүүлэлтүүдээ энэ тооцооллоо нэлээд сайн дотоод гадаад хүчин зүйлүүдийг асар сайн тооцоолж гаргахгүй бол ер нь бол ингээд жилдээ хичнээн ч тотгол хийх ийм нөхцөл байдал үүсэхгүй юм байна да. Тийм учраас энэ дээрээ бас одоо анхаарах ёстой. Энэ дотор нэг л одоо 2 одоо эрэг үзүүлэлт гарч байна. Бусад нь бол дандаа л дутуу тооцоолсноос болсноос дандаа үдэлтэй алдагдaltaй ийм л тоононд харагдаж байна. Өөрөө одоо ийм алдагдaltaй байхаар нэмэгдүүлээд орж ирж байна. Тэнцлээ байна. Хэрэглээний үнийн өсөлтөө байна дандаа л хасахтай. Харин одоо эдийн засгийн өсөлтөө харин 4.6%-тай байна гэсэн чинь харин одоо 5%-аар төсөөлж орж ирж байгаа маань. Гэхдээ энэ 5 одоо ирэхжил бодтоо байж чадахгүй юу гэдэг. Хин ч өнөөдөр ямар байхыг төсөөл таасхын аргагүй л нөхцөл байдал ажиллаж амьдарч байна л да. Тийм учраас цаашдаа бол одоо энэ одоо тооцоол аргачлал дээр нэлээд сайн та ажиллах хэстэн болоо гэж би хөвдө бодож байна. Баярлалаа. За, бүр өдөр ч гэсэн.